Hi guys. Тэгээд би бичлэг хийе гэж бодоод жоохон хичээлтэй байсан болохоор хэдэн сарын өмнө сарын дараа хийлээ за юу. Тэгээд одоо юм манай эгч гадуур гарч байгаад миний луу ороод, Ховд аймгийн миний луу ороод ийм нэг лууны нүд, ийм нэг жимс YouTube-ээс олоод хийчих за юу. Тэгээд лууны нүдээ бичлэг хийх гээд хүлээгээд нэг удаа хийгээл бүгдэнгийн амандаа хийгээл ажиллаад байсан. Тэгээд байхгүй. Дуусчихаар одоо яана даа гэж бодоод яг уу энэ нүдийг л харуулъя да. Тэгээд одоо энэ доноо л өгөхөөс өөр арга алга. За згэлцхий да. За би амтлаагүй шууд залгичлаад өнгөцөө. Яас бичлэг хийх гээд ингээд сэмэлцээ. Би нээрээ өөрийнхөө нүүр хаагаад штэ. Энэ доор миний байгаа хгүй юу? Тэгээд ингэж идэхгүй бол бариад хар шал тэнэг санагдаж байна. За эндээс энийг 10-аас 3 хоногч 3 гэнэ биш ээ. Энийг эдитлэе. За юу. Тэгээд энэ 10-аас 10 хоног хийдэг. Одоо ганц байгаа жимс минь. Харин энэ үхрийн нүдэн дээр штэ. Үгүй. Лууны нүдэн дээр штэ. Юу гэнэ? 10-аас 9.5 гэнэ за юу. Тэгээд энэ хоёр оноогоор л өөрийгөө сайжруулах гэж бодлоо. Лайк дараад өгөөрэй. Бас subscribe дараад өгөөрэй. Тэгээд удахгүй нэг 100 subscribe байхад цаашаагаа өөрөө видео хийгээд тоглоом тоглоод явчихна. Би яг хуу 2 3 тоглоом тоглож ирсэн. тэрийг бас хадгалсан байгаа. За тэгээд баяртай.